Өөрчлөлтийг одооноос эхлэе. Бүсгүйчүүдийн хувьд хамгийн зөв жинхэнэ бол Aqua Fitness. Нэвтрүүлгийн багийнхан Чингис очит буудлын 1-р давхарт байрлах Aqua Fitness дээр зангууга буулгалаа. Яагаад гэж вэ? Асуултандаа хариултаа авах аялалд хамтдаа байгаарай үзэгчдээ. Жингээ хасаж биеийн зөв хэлбэртэй болохыг хүсэж байгаа хүмүүст зориулав. Aqua Fitness нь фитнесийн төрөл дотроос хамгийн үр дүнтэй, шинэлэг аргатай, шинэ төрөл юм. Заалны фитнесийг бодвол усан фитнес нь 2 дахин илүү үр дүнтэй гэдгийг эрдэмтэд нотолсон. Та Aqua Fitness-ээр хичээлснээр 1 сард 4-5 кг жин хасна. Сул зөөлөн арьс чангарна, хаван бууж бие галбир чинь, уян хатан хөдөлгөөний нэвсэлтэй болно. Целлюлит арилж, өвхлөг нэмэгрэнэ, булчин зөв хөгжиж, бие галбир чинь. Гуй бэлхүүсний тойргийн хэмжээ хамгийн түрүүнд багасна, язрал нарийсч бүдгэрнэ, хөлс гарч халууцаж ядрахгүй, бие хөнгөрч сайн үнддэг болно. Ямар ч насны бүсгүйчүүд хичээлэх боломжтой. Би энэ Aqua Fitness-д яваад 7 хоног байна. 7 хоногийн хугацаанд бол ер нь би мөлөө ихжин ихтэй ирсэн. Өнөөдрийн хувьд бол өнөөдөр жингээ үзэхэд бол 2 хил турсан байна. Үндэ сэтгэл хангалуун байна. Усан дотор дасгал хийхэд бүсгүйчүүдийн хамгийн их санаа зовдог биеийн хэсэг болох буулга, бэлхүүс, гуйны тойрог багасж, сул арьс чангардаг. Эрэгтэй эмэгтэй сэлэлтийн төрөл нь өсөлтөнд сайнаар нөлөөлж, уян хатан болж, бие бэлдрийн зөв өв тэгш хөгжилтэй болохоос гадна биеийн ерөнхий хэлбэр засагдаж, хөдөлгөөний дутагдал арилгах юм. Орчин үед хүүхэд залуучууд өлтгөө хүн бүхэн сэлж чаддаг байх ёстой. Сэр сурснаар залуучуудын бие бэлдэр зөв хөгжихөөс гадна эрүүл амьдралын гол үндэс. Тийм ч учраас усан спорт миний амьдралын салшгүй нэг хэсэг. Жирэмсний Aqua Fitness нь 2-7 сартаа хичээлэх боломжтой. Жин нэмэхгүй, уян хатан сайжруулж, жирэмсний стресс ядаргааг тайлна. Хуян хаван буулгаж, ядралтаа сэргийлнэ. Мөн дээр нь төрөлтийг хөнгөвчлөх хөтөлбөр танд таалагдах болно. Жирэмсний эмэгтэйчүүд хөдөлгөөний дутагдалд орох магадлалтай байдаг учраас энэ Aqua Fitness, Aqua усан эмчилгээ бол бас их үр дүнтэй. Би Aqua Fitness-ийн жирэмсний ангид 2 сартаа жирэмсэн болсноос эхэлж явсан. Одоо 8 сартаа жирэмсэн. Тэгээ Aqua Fitness-д хичээлснээр болохоор арьс язралтаа сэргийлсэн. Мөн нурууны өвдөлтөөс тэгээд мөн жин нэмэлтээс масан сэргийлж чадсан. Тэгээд аюу сэтгэл өндөр байгаа. Тэгээд нийт жирэмсэн эмэгтэйчүүдээ бас Aqua Fitness-д хичээлхийг уриалж байна. Усан дотор дасгал хийхэд хүний биеийн жин хөнгөрдөг тул ямар ч дасгал хийсэн ядардаггүй. Та 1 цаг усан дотор дасгал хийгээд үр дүнгийн мэдрэх болно. Эмчилгээний Aqua Fitness нь зүрх судас, үе мөчний өвчтөе болон даралт өндөр, бөөр нурууны өвчтөе хүмүүст тохиромжтой. 50-аас дээш насныханд зориулсан усан эмчилгээний хөтөлбөрийг сонирхоод үзээрэй. Өөрийнх нь 5-7 хоногт 3 удаа явж байгаа нь бол энэ нь бол бидний насны хүмүүст маш их тохиромжтой. За, зүрх судасны өвчтөе, даралт өндөр, нуруу нуусны болон үе мөчний гэмтэлтэй, нуруу нуус үе мөчөндөө мэс засал хийлгэсэн хүмүүст бол энэ усан эмчилгээ маш чухал үр дүнтэй. Эрүүл мэндийг дэмжигч Aqua Fitness танд эрүүл инхийг хүсье. Хаяг Чингис Цочид буудлын 1-р давхарт байрлаж байна. Утас: Далт хэвтийг 12-21, 99-0-99.